ажлын гарах дарааллын маань 3 дахь алхам бол бид нэр эхний үйлдэлүүдэд зоож өгөх ёстой гэж. За энэ эхний үйлдэлүүдэд хаана зоож өгөх вэ гэхээр за энэ тайлан харга товчлуураасаа энэ шар товчлуур болгон дээр бид нэр даннаа эхний үйлдэлүүдийг зоон гэж ойлгоно гэсэн. За тэгэхээр энэ эхний үйлдэлүүдийг зоохдоо бид нэр программын гарын явлагынхаа 6 дугаар хуудсан дээр байдаг программын эхний үйлдэгдэл оруулах зааварчилгаа гэсэн зүйлийг бид нэр одоо харах шаардлагатай гэсэн үг гэж. За тэгэхээр Major Finance програм дээр бид нэр 6 хэсэг эхний үйлдэгдлүүдийг зоож өгснөөр бүх одоо үйлдэгдлүүдэд бүрэн гүйцэд оруулж өгсөн гэж ойлгоно гэсэн. За нэгдүгээрт нь ажлын үснэгт шийт. За ажлын үснэгт шийдэн дээр болохоор бид нэр өмнөх оныхоо балансыг өмнөх үлдэрлийнхаа баланс орлогын тайлантай нь хамт зооно гэсэн үг гэж. Одоо жишээлбэл би 3 дугаар улирлын тайлан гарах гэж байгаа бол одоо ажил үүснэгт шийдэн дээрээ өмнөх оны буюу 2011 оны 4 дугаар улирлын балансаа зоож өгнө гэсэн үг. За мөн дээрэс нь 2 дугаар улирлынхаа гаргасан балансын орлогын тайлантайгаа ажил үүснэгт гэсэн шийдэн дээрээ оруулж өгнө гэсэн үг. За одоо 2 дахь алхам маань болохоор зардлын эхний үлдэгдлийн задрага буюу одоо 3 дахь улирлыг гаргаж байгаа бол 2 дахь улирлынхаа зардлуудыг задрагыг нь оруулж өгөх ёстой гэсэн үг. За 3 дахь одоо алхам маань бол мөнгөн үлийн тайлан оруулж өгнө. За 4 дахь одоо алхам нь тооцоо нэгт буюу авлага үлийн тайлан оруулж өгнө гэсэн үг. За харин 5 дахь алхам маань болохоор хуу хөний орлогын албан дотор буюу TT11 тайлангийнхаа өгдлүүдийг одоо гарсан тайлангийнхаа мэдээллийг энээр оруулж өгнө гэсэн үг гэж. За мөн энэ цалинтай болоо цалин бодогдож байгаа бол энэ TT11 гэсэн тайлан бол заавал гарна тийм ээ. За тэгвэл энэ TT11 гэсэн тайлан гарсан бол заавалжгүй TT11-1, 11-2 гэдгийнхээ задрагууд нь бас энээр оруулж өгстэй гэсэн үг гэж. Ажлын үснэгт шийдэн техний үйлдэгдэл зоож оруулж үзье. Ажлын үснэгт рүү очих. За энэ ажлын үснэгт рүү төлөө орж үзье. За тэгэхээр бид нэр түрүү нөгөө зааварчилгаан дээрээ за ажлын үснэгтийг оруулах хэрэгтэй гэсэн маа тийм ээ. За энэ ажлын үснэгтийн маань өмнөх оны үлдэгдэл, өмнөх хүлэрлийн үлдэгдэл гэсэн юм хоёр тустай хэсэг баган дээр зоож өгөхтэй байдаг. За тэгэхээр өмнөх оны багна гэдгийг маань энийг хэлээд байна гэсэн үг. А өмнөх үлрэлийн дүн гэдэг маань энийг оруулна гэсэн үг. Одоо жишээлбэл хэдүүлээ 2012 оны 3 дугаар үлрэлийн тайлан оруулах ч гэж үзвэл энэ хэсэг багн дээр 2011 оны жилийн эцсийн тайлангаа энэ дээр оруулж өгнө гэсэн үг. А харин хотлын энэ үлрэлийн гэдэг багн дээр бид нэр 2 дугаар үлрэлийнхаа гаргасан балансын орлогын тайлантайгаа хамт зоож өгнө гэсэн үг. За энэ дээр болохоро за энэ өмнөх оны баланс маань болохоро гүлгэнүүд ороод энэ дороо тэнцсэн харагдчих. За энийг тэнцсэн тэнцээг үнэ яаж мэдэх вэ? Доотлын энэ хэсэг дээр болохоор дүн байвал тэр хэмжээгээрээ зурж ийн гэсүү тэнцээг байна гэсэн үг гэж. Тэгвэл одоо бид нэр энэ дээр нөгөө 11 оныхоо 4 дугаар үлрэлийнхаа тайлаг зоочлоо тийм ээ. За одоо хотлын хэсэг дээр 2012 оныхоо 2 дугаар үлрэлийнхаа тайлан оруулж өгнө гэсэн. За 2 дугаар үлрэлийнхаа за мөнгөнүүд нь юм байна тийм ээ. За борлуулалтын амлан, түүхэд материал, дусгал үйлдвэрлэл гэдэг ингээд хөрөнгөнүүдээ бид нэлэглүүдэд хасах тэмдэгтэйгээ оруулаад өгчүн тийм ээ. За мөн ингээд үр төлбөр оруулаад өгчүн орлогын албан дотрын үр гэд. За энэ дээр болохоор хурамтлагдсан ашиг байна. За энэ хурамтлагдсан ашиг маань бид нэ уртлын баган дээр хэд гисэн тооцоож өгч ин тэр тоог энэ хойдлынхаа баган дээрээ яг адилхан зоож оруулж өгөх ёстой гэсэн. За энийг ингээд оруулж өгснөхийн дараа доош өнө бид нэр тайлангийн ашигар маань зүрнэ. За энийг одоо яаж тэнцвүүлэх вэ гэхээр эргүүлээд энэ одоо тайлангийн ашигар зурж байна гэдэг маань бид нэр энэ дэр орлогын тайлан буюу орлого зардлын данснуудаа оруулж өгөрэй гэсэн үг. За тэгвэл одоо хэдүүлээ орлогын тайлангаа харж агаад эндээс орлогын данс болон зардлуудаа за мөн доторхийн зардлуудыг оруулж өгнө гэсэн үг. А хамгийн гол анхаарах юм бол энэ дэр бид нэр цэвэр ашигыг оруулж өгдөггүй байж. За ингээд ашиг хүлгээд үзлээ. Энэ маань тэнцсэн байх ёстой гэсэн үг. За ингээд ажлын үснэгт маань тэнцсэн болвол одоо 2 дугаар алхам. За 2 дугаар алхам нь бид нэр энэ зардлын эхний үлдэгдэл задрагыг оруулж өгөх ёстой гэж үзнэ. За энэ зардлын эхний үлдэгдэл задрагыг оруулж өгөхдөө за нөгөө мэ шитэрэ дамжаад тайлан харах товчлуур за эндээсээ ажлын үснэгт гэсэн хэсэг дотор
зардлын С1 задрагааг оруулах буюу зардлын эхний үлдэгдлийн задрагааг оруулах гэсэн хэсэг гэж. За үүн дээр болохоор одоо сая баланс маань шинжлэгдсэн байсан тийм ээ. За тэр балансын орлогын тайлангийн хэсэг дээр хуучин бол зардлуудаа нэг бүрчлэн тоочны ингээд задлаа задлаа зоогоод өчтдөг байсан. Одоо харин шинжлэгдсэн санхүүгийн тайлангийн орлогын тайлын хэсэг маань болохоор борлуулалт маркетингийн зардал гэдэг дээр бөөн дүн тавигдаад, ерөнхий удирдлагын зардал гэдэг дээр бөөн дүн тавигдаад, за бөбөө гэсэн хэсэг дээр бас бөөн дүн тавигддаг байсан. За тэгвэл одоо би нөгөө ихний зардлуудаа ажлын үйлс нэгтэн дээр ихний үйлдэл болгоод зооцсон байж байгаа. Тэгвэл тэр зардлууд маань яг аль аль хэсэг дээр хамаардаг хэвчтэй. Одоо жишээлбэл энэ дээр цалингийн зардал гэж байж байна тийм ээ. За 300 сая төгрөг. За энэ хойдлын BS гэдэг багаан дээр шалга BI BG гэсэн байна. За BI BG гэдэг маань эндээс ахуулаад энэ хүртэл буюу энэ борлуулалт, маркетинг, ерөнхий удирдлага, бөбөөд шингээх гэсэн энэ хэсгүүд дээр зардлуудыг хуваарлаж өгөх ёстой гэсэн үг. Тэгэхээр бид нэр энийг өмнөх үеэрлийн гаргацсан тайлангаас харж хийх ёстой гэсэн үг хаана шүү дээ тийм ээ. За одоо жишээлбэл энэ 300 сая төгрөг гэдэг маань манай захирлын зардал. Захирал одоо ганц цалинтай, ганц захиралтай тийм компани байсан гэж бодох юм бол энийгээ би ерөнхий удирдлага гэсэн хэсэг дээр оруулж өгнө гэсэн үг. За. За ингээд хоошоно саяны шалгасан алдаа маань засагдаж ирж байна тийм ээ. А одоо жишээлбэл үйлчлэгээний зардал гэдэг тухай 65 сая төгрөг төлснөөх нь магадгүй 50 сая төгрөгийн борлуулалт маркетингаас гараад харин 15 сая нь болохоор удирдлага их гэж гарч исэн байсан бол тэрийг бас энэ дээр задлаж зоож өгөх ёстой гэсэн. 50 сая сая 15 сая төгрөг гэж. За хэрвээ энэ дээр одоо жишээлбэл би нөгөө 15 гэж оруулах хэрэгтэй байсан чинь 25 ч гэдэг юм уу тийм ээ. Энэ тохиолдолд бол энэ хойдлын алдаа засагдахгүй. Яагаад энэ дээр засагдахгүй байна вэ гэхээр энэ бөбөөд шингээх ерөнхий удирдлага борлуулалт маркетинг гэсэн гурван багны маань нийлбэр дүнгийн дүн гэсэн багантаа тэнцчих хэрэгтэй гэсэн. За энэ дээр тэгэхээр би 15 сая төгрөгийг оруулж үзэж энэ маань алдаа засагдаж байна гэж. Зэн түрээсийн зардал. За түрээсийн зардал маань болохоор борлуулалт маркеттай холбогдуулж өмнө нь гарсан бахан байна. А тээврийн зардал нь бас энэ бараага зөөгч гэдэг юм уу тэрнт холбогдож гарсан байна. За холбооны зардал маань болохоор нөгөө захирал маань нөгөө албан ажлын шугамар уцаар ирсэн байна. За тэгэхээр удирдлагын зардал руу норж өгч байна. За одоо элэгдлийн зардал маань болохоор тухайн элэгдүүлж байгаа хөрөнгө маань өөрө борлуулалтын тамаардаг юм уу? Ерөнхий удирдлагатай хамаардаг юм уу? Эсвэл бүр үйлдвэрлэлтэй хамаардаг юм уу гэдгээс шалтгаалаад бас элэгдлүүдээ бас хуваарлаж өгнө гэсэн үг. Хувь тэнцвэлнэ гэсэн үг гэж байна. За одоо жишээлбэл энэ барилга маань ерөнхий удирдлага одоо 20% борлуулалтын хэсэг дээр 80% байдаг юм бол энийг хуваарлаж өгнө, хувилж өгнө гэсэн үг. За энэ дээр нь би 231 667 гөржүүлэх нь 20. За энэ дээр нь болохоор за ингэж одоо нөгөө хуваарлалтуудыг хийж өгнө. За ашиглалтын зардал маань болохоор борлуулалт маркетингтэй холбогдуулж гарсан зардал байсан байна. За энэ бичиг хэргийн зардал маань ерөөхдөө офисын хэрэглээ буюу удирдлагын зардал дээр хамаарагдана гэж байна. Гэж ойлгох нь байна. За ерөнхий удирдлагын зардалд хамаарна гэж ойлгох нь байна. За энэ бол бидний түрүүний хийсэн 2 дахь алхам нь байлаа. За 3 дахь алхам нь болохоор бид нар мөнгөн гүйлгээний тайлангийнхаа эхний үйлдэлүүдийг зооч өгсөн. За энэ хэсгийг хаана зоох вэ гэхээр бид нар за нөгөө тайлан арга товчлуураас санхүүгийн тайлан. За санхүүгийн тайлан дотор бусдууд нь нөгөө ганц мөнгөн гүйлгээний шар байна гэдэг чинь бусдууд дээр нь юу ч эхний үйлдэл зоохгүй а ганцхан мөнгөн гүйлгээний тайлан дээр эхний үйлдэл зооно гэж ойлгоно. Тухайн орж ирсэн мөнгө орлого болон мөнгөн зардлуудаа гараасаа зооч өгнө. Энэ доотл дээр ийм зүрсэн дүн гэж ингэж байх хэрэггүй байхгүй юу? Аа ингэж зүрсэн дүн гэдэг дээр дүн гарч ийна гэдэг чинь бидний энэ ихний үйлдэл дээр оруулахдаа алдаж ийн гэсэн үг. Аа харин энэ хойдлын хэсэг дээр ингэж зүрсэн дүн гэж байх юм бол журналын хөтлөгтөө алдсан байна гэж ойлгоно гэсэн үг байна нэ. За ихний үйлдэл оруулах зааварчилгааны 4-р алхам маань тооцоо нэгт шийт буюу авлага үйлгийн тайлангийн ихний үйлдэл оруулах ёстой гэж. За энийг хаана оруулж өгөх вэ гэхээр програмынхаа
За тайлан арга төвчлөөрээс. За тогтмол энд туслах. За энэ дээр авлага өгүүлгий тайлан. За энэ нөгөө шар төвчлөр байна гэдэг маань энэ дээр ихний үйлдэл оруулна гэж ойлгоно гэж байгаа тийм ээ. За шүү орч. За тэгэхээр энэ дээр нөгөө тооцоо нийтгсэн шийд маань үсчилж. За тиймээ бид нар одоо энэ тооцоо нэгт шийд төр юуг оруулж өгөх хэрэг нөө өмнөх хуулийнхаа гаргасан авлага үйлгийнхүү тайлангийн хаана одоо юу хин гэдэг хин харилцагчтай бид нар авлага үйл үүсгэсэн тэр болгоноодын энэ дээр задлаж зоож өгнө гэсэн үг. А ингэснээр журнал хөтлөхөд бидний авлага үйлгийн тайлан маань өөрөө бас автоматар гарах боломжтой байгаамаа. За одоо энэ дээр бид нар ажлын үстгтэн дээрээ одоо жишээлбэл борлуулалтын авлага 320 мянган төгрөг. За мөн хувь хүний өглөг 50 мянган төгрөг зоосон байна. За тэгэхээр энэ зоосон үйлдвэрлүүдийг бид нэгсэн до нөгөө тооцоо нэгтгсэн одоо шийдрүүгөө оруулж өгчөж энэ маань бас алдаа засагдана гэсэн. Ямар алдаа гарсан бэ гэхээр мэн шийдэн дээр авлага өгүүлгийн тайлангийн задрага буруу хийгцэн гэдэг юм. 320 мянга 450 мянга. За энэ 320 мянга гэдэг маань түрүүний энэ ажлын үс нэгтэн дээр байсан борлуулалтын авлага гэсэн дүн маань гэсэн. За би нэг жишээлээ зүгээр delete хийчихээ л да. Хэрмээ шийдэн дээр энэ 320 мянга байхгүй аа. Тэгтээ баланс эцсийн үлдэгдэн тэнцээгүй. Би сая бол тэнцэлтэн тайлангийн нэг өгүүлэл устгацсан учраас энэ дээр тэнцээгүй байна гэж гарч ирж байгаа гэсэн. Харин тэрнээс биш авлагын задрагын ихний үлдэгдэл гэдэг дээр байхгүй болчихж байна тийм ээ. Нэгүгээр хэлвэл энэ ажлын үс нэгтэн дээр дансны өглөг авлаган дээр бид нэр тоо зоочхол юм бол шууд тооцоо нэгтлүүгөө оруулж өгөөрэй гэсэн санамжийг нь мен шийд маань тайлбарлаж өгдөгөө гэсэн үг байна. За энэ 450 өглөгийн задрагын ихний үлдэгдэл буруу хийгдсэн гэж байна. Буруу хийгдсэн гэдэг маань ерөөсөө энэ дутуу орсон гэсэн үг байхгүй юу? Ажлын үс нэгтэн дээр зэн дээр дансны өглөг буюу хувь хүний өглөг 50 мянган төгрөг гэсэн мэсэн чинь энэ дээр болохоор 50 мянган төгрөг гэж 450 мянган төгрөг гэдэг. Аа тэгэхээр нэгсэндээ энэ өглөгийн задрага гэдэг чинь энэ хувь хүний өглөг энэ дотоод байгууллагын өглөг гэсэн энэ данснуудын нийлбэрийн саяны мэн шийдэн дээр алдаа болгочихж байна гэсэн үг. За тэгвэл одоо хэдүүлээ? Саяны энэ борлуулалтын авлага гэсэн зүйлээ 320 мянга тооцоо нэг шийд рүү оруулж гээ. За энэ болохоор дөрвөн харилцагч байгаа. За дөрвөн харилцагч маань за их Монгол гэдэг компанитай. За энэ их Монголыг бид нэр өөрсдөө бас гараас оруулж өгөхтэй байгаа. За их Монгол компанитай бол 100 мянган төгрөгийн авлага байсан байна. За цог компанийх 30 мянган төгрөг. За явын компанийх 90 мянган төгрөг байсан байна. А ата компанийх маань 100 мянган төгрөг. Гарчсан 320 мянган төгрөгийн алдаа засагдсан байна тийм ээ. За тэр нөгөө өглөгийн задрагын үлдэгдэл боёо 450 мянган төгрөг. За энэ 450 мянган төгрөгийн маань 50 мянган төгрөг хувь хүн дээр. За харин 400 мянган төгрөг нь дотоод байгууллагын өглөг боёо байгууллагын өглөг дээрээ тавигдах ёстой гэсэн үг. За тооцоо нэгт рүү оръё. За хувь хүний өглөг дээр наран гэдэг хүнд бид нэр энэ мөнгийг өгөх ёстой байсан. За нэрийн төчөөд өгч. Наран. За 50 мянган төгрөг өглөгийн данс учраас би кредит талдаа зоож өгч байгаа гэсэн үг. За дотоод байгууллагын өглөг гэдэг дээрээ би за сүлдийн 200 мянган төгрөг байсан байна өмнөх тайлан дээр. А орхных 140 мянган төгрөг байсан байна. За хар бар компани өглөг нь 60 мянган төгрөг байсан байна. За эдгээрүүдийн нийлбэр 400 мянган төгрөг, хувь хүний өглөг 50 мянга, нийлээ 450 мянган төгрөгийн энэ хоёрын манд үнэтэй тэнцэж байна гэсэн. За мен шийд рүүгээ оръё. Саяны алдаа засагдсан байна. За. За дараагийн маань болох юм бол хувь хүний урлагийн албан татварын үлдэгдэл буюу TT11 гэсэн тайлангийн үлдэгдлийг зоож өгөх ёстой гинэ. За энэ үлдэгдлийг хаана зоох вэ гэхээр за нөгөө тайлан арга төвчлөөрээс татварын тайлан гэдэг хэсгээс нь за хувь хүний урлагийн албан татварын TT11 буюу суудлын шигээ TT11 руу нарыг. За тэгэхээр энэ дэр бид нэр ажлын үс нэгтэн дээр хэдэн төрлийн цалин гэж зоосон тэр дүн энэ дээр эхний үлдэгдэл болон зоогдох ёстой гэсэн. За ажлын үс нэгт рүүгээ очлоо. За цалингийн зардал дээр дүн мэн үү? Байсан байна тийм ээ. За тэгэнгүүт одоо энэ цалингийн зардал гэж ажлын үс нэгтэн дээр зоочоод энэ татврынхаа тайлан дээр зоохгүй болохоор мэн шийдэн дээр мэн дараа халдаа гарч ирнэ. Хувь хүний орлогын албан татврын эхний үлдэгдлийг зөв оруулсан хэсэг 300
энэ одоо татварын тайлан маань мянгачил шаргадаг тийм ээ. Тэгэхээр энэ дээр 300 мянга байна гэсэн үг. За тэгвэл одоо би татврынхаа нөгөө өмнөх хуларлынхаа гаргасан тайлан харж байгаагаад үлдэгдлүүдийг нь зоож өгнө гэсэн үг. За энэ уртлынх нь энэ баган дээр ажилтнуудынхаа тоог оруулж өгд. Нэг ажилтнтай. За энэ дэх шиний бас бодогдож ирдэг байгаа. За нэг үнэтэй. За нэрвэл мэндийн даатгалын шимтгэл дээр нь 10% буюу 300 мянган төгрөг. За татвар ногдуулах орлогын дүн гэдэг маань 300 мянгаас 30 мянгаыг хассан дүн буюу 270 мянга. За ногдуулсан татвар нь болохоор 270-ийнхаа 10% буюу 27 мянган төгрөг. За энэ уртлынхаа баган дээр бас ажилтнуудынхаа тоог дандаа оруулж өгөхтэй гараасаа. За доошоно хөнгөлөгдөх татварын дүн буюу энэ дээрээ би 70,000 төгрөгө тавьж өглөө. За доошоно суутгуул цохох нийт төлбөрийн дүн нь 15 дугаар мөрнөөс за энэ саяны 70,000-ыг хөнгөлөлтөд хасаад 20,000 төгрөг. За ингэж өгөөд болоо. За нэг 100-д өчнгүүд саяны энэ дээр гарсан 300,000 төгрөгийн алдаа гэж зүйл гарч ирэхгүй байна гэсэн үг байна. За одоо хэрвээ тэт 12 гэсэн тайлан гаргасан бол та бүхэн за энэ тэт 12 гэдэг маягт руугаа ороод за мөн өмнөх хөлрөл дээр энэ тайлан маань усан дүнгаар гардаг учраас энэ өмнөх хөлрлүүд дээр яаж байсан тэр дүнгуудыг оруулж өгнө гэсэн үг байна. Одоо жишээлбэл энэ дээр 500 мянгаар би бусдаар гүйцэтгүүлсэн ажлын үс байсан гэвэл 500 мянга оруулж өглөө 50,000 нөр энэ дээр бодогдож ирнэ гэсэн үг. За За дараагийн алхам. За цааварчилгаа руу орлоо. 6 дугаар алхам нь ТТ 11-ийн 1 буюу одоо ТТ 11-ийн 11 гэсэн тайлан гарсан бол 11-ийн 1, 11-ийн 2 гэдэг задрагаануудыг оруулж өгөхтэй байдаг. За энэ дэгл задрагыг хаана оруулж өгөх вэ гэхээр за нөгөө програмныхаа замын шиднэсээ тайлан хараад овчлуур дахиад татвар гэсэн хэсгээсээ сонгож өгнө. За энэ дээр нөгөө хувь хүний орлогын албан татвар ТТ 11-ийн 1, 11-ийн 2 гэдэг маань энэ дээр харагдчихэв. За энэ хоёр югаараа ялгаатай гэхээр 11-ийн 1 гэдэг маань үндсэн ажилтнуудын задрагаанууд энэ дээр орох ёстой. 11-ийн 2 гэдэг маань гэрээт ажилтнуудын задрагаан энэ дээр орох ёстой гэж ойлгоно. За 11-ийн 1. За За 6 дугаар алхам нь бид нэр ТТ 11-ийн 1 гэсэн маягтын задрагааг оруулж өгөх ёстой. За энэ 11-ийн 1 гэдэг маань юунаас үүдэж гарах вэ гэхээр ТТ 11 гэсэн тайлан. За одоо энэ маань юунаас үүсдэг? Цалингийн тооцоол хийгээ цалин бодогдсон л бол ТТ 11 гэсэн тайлан бол заавалжгүй хийх ёстой. Тэгвэл ТТ 11 гэсэн тайлан гаргасан тохиолдолд заавалжгүй ТТ 11-ийн 1 буюу ТТ 11-ийн 2 гэсэн задрагаануудыг заавал бас гарах ёстой гэдэг байна. За тэгэхээр өмнөх хуулрал дээр цалингийн зардал гэж орсон байгаа манай одоо түрүүний жишээн дээр. За одоо тэгэхээр бид нэр 11-ийн 1 гэсэн үлдэтлээ задрагааг нь оруулж өгөх ёстой хана. За энийг оруулж өгөхийн тулд програмынхаа за програмынхаа за тайлан хаарга төвчлөөр за мөн татварын хэсэг ТТ 11-ийн 1, ТТ 11-ийн 2 гэсэн хэсэг байна. За энэ ТТ 11-ийн 1, 11-ийн 2 маань юугаар ялгаатай гэхээр 11-ийн 1 маань үндсэн ажилтнуудын задрагаа орох ёстой. 11-ийн 2 маань гэрээт ажилтнуудын задрагаанууд энэ дээр орох ёстой гэсэн үг. За хэрвээ энийг оруулаагүй тохиолдолд програм нар ямар алдаа заах вэ гэхээр замын шийднээсээ доошоно. За энэ ТТ 11 маягт зөрсөн хэсэг гэдэг дээр 20,000 гэсэн байна. За тэгэхээр энэ одоо ингэ зурчиж байна гэдэг чинь бид нөгөө 11-ийнхээ нэгийг оруулж өгөөч гэсэн нэгэнтээ сануулга байна гэж ойлгох нь. За тэгэхээр нөгөө нэг хүн маань за татвар ногдох орлого нь болохоор 300 сая төгрөг. За нийгмийн даатгалын шимтгэл 10% буюу 330 сая төгрөг. За энэ дэшээ энэ ямар юм гарч байгааг анзаарах хэрэгтэй тийм ээ. За одоо энэ 70,000 төгрөг энэ хөнгөлөлтийг энэ дээр оруулж гэж. За энэ одоо задрага тайлан дээр болоод ерөөсөө 1,000 оруулахгүй. За тоо маань бүтэн дүнгэрээ харагдах хэрэгтэй гэж ойлгох. За мэ шитрүүгээ буцаад орё. Саний энэ алдаа засагдсан байна. За эхний үлдэгдэл оруулах хэсэг маань ийм 6 хэсэг зүйлүүдийг оруулж өгөх ёстой гэсэн. Тэгэхээр энэ зааварчлагаа ерөөсөө сайн барьж эхний үлдэгдлүүдийг зоох ёстой байна гэдгийг ойлгох хэрэгтэй. За тайлан гаргах дарааллын 4 дахь дараалал нь бол журнал хөтлөх гэж байна.
За журнал хөтлөн гэдэг маань ерөөсөө ажил бүлгийгээ бүртгэл тусахыг хэлэн тийм ээ. За тэгэхээр журналаа бид нар хаанаас гарах вэ гэхээр за тайлан арга төвчлөөрөөсөө журналын хэсэг. За ерөөхдөө журнал. За одоо жишээлбэл би борлуулалтыг орлоо. За борлуулалтыг орлоо. Орсон. За энэ нь 5 сая төгрөг байлаа. За тэгэхээр борлуулалтын орлого орж ирж байна гэдэг маань кредит талдаа борлуулалт, дебет талдаа кас мөнгө хөрөнгө. За харилцагч ус өсөж болно тийм ээ. За энэ маань бол касаар ороод ирсэн гэж ойлгоё. За тэгэхээр энэ маань урт талдаа шалгал F гэж байна. Шүүлт болох хэвээр. Шүүлт болж байгаа чинь маань зөв хийгдэж байна гэсэн. За F гэдэг маань F багныг шалгал. За энэ дээр юу оруулах вэ гэхээр он сараа оруулж хэмээн 2012 оны 7 сарын 1-нд. За тэгэхээр одоо шалга E болж ирж. За шалга E гэдэг маань энэ дээр тухайн сарыг оруулж өгч. 7 сар. За ингээд шүүлт болоод тухайн ажил үйлгийн маань зөв бүртгэгдэж байна гэсэн үг. А хэрвээ нөө төлөгч компани байвал, за хэрвээ нөө төлөгч компани байвал тогтмол мэдээлэхээ бид нөө төлөгч хэсэг гэдгийг тийм болгож өгч өгстэй байдаг тийм ээ. За ингэснийхээ дараа за нөө төлөгч компанисан бол одоо энийгээ бид нэр хуучин яг гар араараа бүртгэхтэй бол борлуулалт гээд за дахиад борлуулалт гэж яваад энэ ч нэ нөти авлага за нотлолцсон. За гараар гаргаж байгаа тохиолдолд бид нэр нөтөөс нь салгаж нэг бичлэг хийгээд за нөтийн өглөг бас үүсгэсэн байдлаар нэг бичлэг хийж өгдөг тийм ээ. Харин програм дээрээ бид нэгсэндээ 110 хувиар нөттө дүнгээр оруулж өгнө гэсэн үг. Одоо жишээлбэл энэ 505 сая төгрөг гэдэг маань нөтгүй дүн байлаа гэж бодъё тийм ээ. Тэгэхээр 500 мянган нөтийн өглөг үүссэн шүү дээ. За тэгвэл тэр тохиолдолд би энэ дээрээ 550 мянган 5 сая 500 мянган төгрөг гэж оруулж өгнө гэсэн үг. 5 сая 500 мянган. За тэгээд уртлын энэ нотийн i гэсэн баг нэ энэ дээр курсор ажиллаа. Нөгөө туслах цонх маань гарч ирнэ. За энэ туслах цонхн дээр тухайн үлгэний ард нөтө худалдаа авалтын үед 1. За нөттө борлуулалтын үед 2. Гайлар авсан бараг 3 гэж бичснээр нотийн талаа автомат гарна гэж. За тэгэхээр энэ дээр бид нар борлуулалт нөтө борлуулалт хийсэн учраас яах нь 2 гэж үздэг. За нүүтийн патан аваагүй байсан ч гэсэн борлуулалтынхаа өмнө бид нар дахиад бас яг нь 2 гэж төлөө оруулаад нүүтийн талан дээр тусаж өгөхтэй гэсэн үг байна. За. За одоо дахиад сая 250 мянган төгрөгийн түрээс төлсөн. За тэгэхээр за гүйлгээний утгаа бол гараасаа бичиж өгөн түрээсийн төлбөр төлөө. За, дебет талдаа ТУЗ буюу түрээсийн зардал, кредит талдаа за би каснаасаа гаргасан гэж үзчихье. За, энэ дээр одоо шалга F, шалга E гэж заасангүй тийм ээ. Түрүүн үнэтэй энэ дээдлэлт нь энийг ингээд хийчихэнгүүт урт талдаа шалга F гэж ирсэн. За, энэ дээр болохоор шалга Q-гээс ахуулаад S гэж байна. За, тэгэхээр энэ хоошоогоо гүйлгээд Q-гээс QS гэсэн, QRS гэсэн энэ хэсгүүдийг бид нэр харах ёстой гэж ойлгоо. За тэгсэн чинь энэ дээр бид нэр зардлын дансыг хийх болгонд энэ QS гэсэн алдаа зааж байна. Энэ QS маань энэ зардлууд маань өөрөө нөгөө борлуулалт маркетинг тэтэй, ерөнхий удирдлага тэтэй, бүбөө чингэн хийдэг гэдэг энэ дээр хуваарлаж өгөхтэй гэсэн. За энэ болохоор хэдүүлээ манайх үйлдвэрлэлийнхээ байрны түрээсийг төлсөн. Нэгэнтээ манай үйлдвэр маань түрээсийн байранд үйл ажиллагаа явуулдаг гэж ойлгох юм тийм ээ. Тэгвэл энийг би бүбүү чингэн гэж ойлгох хэрэгтэй. Аа тэгэхээр энэ дээр бид нэр тухайн энэ мөнгөн дүнгээ биш хувийг оруулж өгнө гэсэн. Энэ 100% шалга F гэсэн алдаа маань зааж өгч байна. Энэ дээр нь би 7 сарын за 2-нд тулсан байх нь тийм ээ. Аа энэ дээр нь 7 сар гэж оруулж. За ингэж тухайн зардлын тасыг бүртгэдэг байна нэ. За одоо манай Опсийн барилга маань болохоор 8404-ийн барилга болж ирж байна. За тэгвэл энэ 8400-ийн барилга маань хилэгдэл тооцох ёстой тийм ээ. За хилэгдэл тооцохдоо за 8400-аа хуваах нь 40 жил. За дахиад хуваах нь 4
Энэ одоо тэнцүү 52,500 бол. За одоо энэ дээр болохоор хэдүүлээ. Журналын бичлэг маань элитийн зардал, дебет талдаа үүсэл, кредит талдаа хурамтлагдсан нөлөөтэй зарлага. За ингээд эндээсээ ингээд сонгож өгч болно. Эсвэл олох хэдүүлээ шууд гараасаа сайн шиг бичлүүдийг бас хийгээд өгч болно. За дахиад нөгөө QS. За энийг би түрүү нөгөө офсын барилгын хэлэлт гэж хэлсэн тийм ээ. Офсын барилгын хэлэлт. За тэгэхээр офсих гэдэг чинь ерөнхий удирдлагатай орох уу, борлуулалт руу орох уу? За тэгвэл одоо энэ барилгын маань нэг давхурт нь борлуулалт маркетингийн ажилтдаг, хоёр давхурт нь удирдлагууд ажилтдаг юм. Энд дээр би бас зардлуудаа 50-50 хувиар хөрлөж өгчтэй. Талбайнх нь хэмжээгээр хамаарна л да энэ маань. За энэ маань 9 сарын 30-нд бодогдох ёстой гэсэн үг тийм ээ. За энэ дээр би Е баган дээр зөвхөн сарыг оруулж өгчтэйсэн чинь сарыг би өдөртөө хамт оруулж учраас дараа хаалтаа гарч ирж байна. За энэ дээр 9 сар хойдлын баган дээр нь болохоор 9 сарын 30 гэдэг нь оруулж байна. Хамгийн материал мандах хэхийг хагас зээлэр авсан гүйлгээ хийгдэжээ 2,560 мянга. За мөнгөн дүндэрийн 2,560 мянга. За одоо зээлэр авсан хэр миний хангамжийн материал нэмэгдээд өөр нэмэгдэнэ. За үүнийг би 7 сарын шалгаа хийх гэж байна тийм ээ 7 сарын 8-нд авсан. За үртийн сар дээр 7-оо оруулаад өгчүн. За ингээд төрөний гүйцэтгэлүүдийн эдгээрүүдийг шууд хийгээд өгөнгүүт шүүлт болж исэн тийм ээ. А энэ тохиолдолд болохоор шалгаа Д баган дээр ямар нэгэн тохиргоо хийж өгөх гэсэн үг байна. Тэгэхээр бид нэр энэ Д баган дээрээ ийм авлага өглөг үүсгэсэн гүйлгээ хийх юм бол энэ шалгаа дээ гэсэн алдаа гардаг гэсэн үг. Тэгэхээр бид нэр энэ дээр ямар харилцагчтай авлага өглөг үүсгэв тэрийгээ би энэ дээр оруулж өгөх ёстой. Энэ дээр оруулж өгөхийн тулд би нөгөө тооцоо нэгт гэсэн шийдэг ашигла. За тооцоо нэгт шийдэн дээрээ би энэ олон бахан таснууд байна тийм ээ мөрнүүд. Яг хаана нь оруулж өгөх юм бэ гэхээр би өөрөө журнал дээр ямар өглөг үүсгэсэн юм. Энэ өглөг үүсгэсэн талбар дээрээ тухайн харилцагчаа зааж өгнө гэсэн. За саяны компани бол Мандах гэдэг компани байсан. Мандах хэхэг. За журнал руугаа орлоо. За одоо эндээс би Мандаха дуудаад гаргаад ирнэ. За одоо ингэж энэ дэр маань шүүлт болж ирж байна. За одоо би 5 хоногийн дараа тухайн газартаа өнгөө шилжүүлсэн баг. За мөнгө шилжүүлэхдээ би 2,560 мянга шилжүүлсэн байна. За тэгэхээр энэ дээр миний за энэ дээр би гүлийн нутгандаа өрөө төлөв. За өрөө төлөв гэдэг дээр би дотоод байгууллагын өглөг маань буураад кредит алдаа кастомс маань буурна гэсэн. За мөнгө нь болохоор за 10 сар өдөр нь болохоор 7 сарын 5 хоногийн дараа гэдэг маань 13-нд өгсөн гэж үзэнэ. За энэ дээр болохоор сая би тэр дээд гүйлгээнүүдэд ингээд хийчихэд шалгах дий гэж гарсан тийм ээ. А энэ дээр болохоор шалгах дий гэж гарахгүйгээр шалгах п гэж гараад байгаа юм. За п гэдэг маань энэ хойдлын энэ багны хэлж байна. За энэ баган дээр болохоор хэрв мөнгөн гүйлгээний тайлангийн зээлдлүүлэлтийн дүн буруу болол дэвид талын тохиргоогийн багнад хийнө гэж сангамжийн материал. За мөнгө гүйлгээ харлаа. Одоо энэ харин зүү газар ярьж байна тийм ээ. Энэ дээр дүн байхгүй байна гэсэн үг байна. За шалгах п гэдэг юм аа учир бол энэ байна. За одоо энэ дээр нөгөө түрүүний шалгах д гэсэн алдаа байна. За энэ дээрээ би нөгөө мандах компанийнхаа нэрийг зоогоод өгнө. За гэх мэтчлэн энэ дээр бид нэр журналаа ажил гүйлгээнүүдэд бүртгэнэ гэсэн үг байна.